За хай гайс тэгээд өндөр юмшгээр сангины тулах болно. Тэгээ мөн яаж сангины авдаг аргаас нэг жоохон нэг хальт харуулад яг нэг жоохон ойлгомжтой байх бай магадгүй шүү заяа. За миний ойлгосноор хамгийн ихэнд хэрэгтэй зүйл бол зав заяа. Тэр дундаа яг NFT дээр гарч ирсэн шин зав заяа. Энэ нь Beast Hunter. Тэгээд би одоогоор нэг авааг байгаа. Надад нэг scale дутуу байна. Тэгээд нэг юм 9 ширхэг нэг юм чулуу шиг юм дутуу байна. Чамд энэ байхгүй бол мэдээж энэ завтай хүнээр туслаулаарай. Амар хэрэгтэй. Тэгээд дараа нь чи энэ гайтай уулзна. Spy. Энэ чамд Lightning тухай түүхийг ярьж өгнө. Тэгээд олход чинь хэрэг болох нэг тийм зөвлөгөөнүүдийг өгнө. Одоо жишээлбэл би юу ч мэдэхгүй байна гэж штэ. Тэгэхээр яг чамд ийм бич гарч ирэх юм бол чи 10-аас 20 C event хийх ёстой. Яаж 10-аас 20 C event хийх юм бэ гэвэл чи энэ чинь завь аваад тийш яг чигээрээ явсараад чиний хизүүгийн төвшин 6 юм уу нэгдгэн нэг тийм те 4-с 5 нэг тиймэрхүү орчинд очоод чамд C beast гарч ирж болно, Sheep raid гарч ирж болно. Одоо янз янз юмнууд гарч ирдэ штэ. Тэрийг хийх юм бол чамд тооцогдсон заяо. Тэгэд 10-ыг юм уу нэг тийм те 10-аас 20-ыг хийж ирчээд бусад spite-ага ярилцаарай. Яг тэр үед чамд юм хийж өгнө. The Leviathan is out there. Go find it before it causes more destruction гэж хэлэн заяо. Гэтэ чи энийг нь заавал 1500 фрагаар худалдаж авдаг уха. За тэгээд Leviathan төрхийг мэдчихлээ. За мэдсэнийхаа дараа чи Beast Hunter-ыг одоо хаан савд юм бол ниндзяс авдаг уха. Тэгээд чамд юудсан 5 хүн хэрэгтэй уха. Юудсан яг энэ жоохон ташаа мэдээлэлж магадгүй шүү. За тэгээд мэдээж чи C Danger level нь 6 одоо хизүүгийн төвшин 6 байх хэвээр аюулын төвшин гэмүү. За тэгээд миний ажил Leviathan алаад сэнгүй навсанда танилц. Flashback. Оо төрцөө. За илвэ. За сүүл рүү ноцтдаг те. Маа чи. Yeah, сүүлэн дээр нь гарч байгаа юм чи. Тэгвэл юу ч зогсоохгүй шүү. Let's go. Сайн өнөр юу гайс уу. Зэвэ олё уу. Тэр үү. Yes, let's go. Зүрхэн хаана нэ? Оо тэр шít. Let's go. Зүрхэн авчлаа. Йоо, эцэст нь. Yes. За за одоо зүгээр материал фармд хад. Зэмэн сүнчгүй болоо уу. Аа, ам дүүрэн байт юм байна. Завны ам дүүрэн болчт юм байна. Тар хайчих гээд байгаа. Бич болоод идэ. Энэ хайчих гээд байгаа юм бол чи буу уу. Аа энэ манахны зү биш тест дээ. Йоо, йоо, йоо. А куу эс той. За зүрхийг минь булааж тэнхтв. За өдөд гараа. За найс зүрхтэй одоо яах вэ? Зүрхээ тушаах уу? За залуу минь хүйтэн зүрхтэй болоод ирлээ. За одоо 20 demonic wisps, 20 vampire fangs, 2 dark fragments. За хэдүүд нь last clicker мэт ширхтэй guys. За нэг уус. Ей, за нэг уус шүү. Фармда дэвж дээ. За 2. За одоо 4 гэсэн үг. 20 demonic wisp болчлоо. За одоо хэдүүлээ явъя заа. Хэдлээ энэ чис 15-ыг зөвлөв нэг даамчаа. Оо нэг унцлаа шít. Оо nice. Оо. Америк. Йоо! Миний хэлж ирсэн байна. Йоо! Эхдээ драгоны юу нь өөрчлөгдөг юм уу? Йоо, уучдгийг нэ. Мэч ирсэн. Yes. За одоо тик рүү ороод сангвин авна гэдэг юм чи гайс. Yeah. Шафи. Сэн үзлэмэн. Yes. Yes. Өөрө ашиглах чинь ямар гоё харагдтив үнэхээр. За тэгэхээр энэ бичлэгний зорилго гэхээр сангвина тулгана мэдээж. Гэхдээ заа юу. Надад одоогоор 710 бөвн байна. Би 2000 бөвн хүртэл курс чест хаант хий гэж бодож байна. Гэтэ одоо курс честэнд яаж төрдж байгаа юм бол доо. За энд мэдээлэл нь заа юу. За тэгээд 4-6 минутын дотор төрдөг гэж байна. Окей. За тэгээд дроп нь болохоор мэдээж шууд честнээсээ 20-30 бөвн унд юм байлээ. Амарлаг. Тэгэ энэ хоёр NPC-г төрүүлнэ. Тэгээд тэр хоёр NPC-ийн сараа Ghost Fruit унж олон заа юу. Амар бага хувийн chance гэж юм л да. Тэгээ яга 20000 бөвн хүртэл фармдах гээд байгаа вэ гэвэл нь штэ. Энэ ивентийн нэг тийм limited title авдаг гэсэн. Хувраарэ, хувраарэ. Ой. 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 Зүт орой олцсон баг шүү. Try luck-ийг хийгээд үзье. Оо би бөвн олчлоо. Yes. Ой энэ нэг төрчихөө. За let's go. Эхний chance ч үгүйс. Хүй беж гэж. Roblox сан сахав мэдгэв нү. Я тэгэхээр Pierce Games дор саврай. Тэгээ пейж дээр өчигдөр постлсон. Roblox-ын яг ингээд иймэрхүү юм зарж байна. Roblox зарж байна. Premium Roblox, Game Pass. Тэгээд Premium Roblox яадгийн сайн хүмүүс ойлгохгүй байх шиг байсан. Би хальт тайлбарлая заяо. Юу цэглээд Premium хаан сард юм бэ гэхээр Roblox чинь яг энэ хэсэгт байгаа заяо. А уцаар орж байгаа бол арай өөр байдаг ах. Би сайн мэдгэв байна. Одоо тэгээ орсны дараа танд 3 сонголт гарч ирнэ. Сард $5 төлөөд 450, сард $10 төлөөд 1000. Сард $20 төлөөд 2200 Robux гэсэн. Тэгээ хүмүүстэй item trade-д болно. Тэгээ хэрвээ чи Robux авахч байгаа бол 10% хямдруулна. Тэгээд limited item-нууд хямдралтай байна. Тэгээ зарим тоглоом дотор нэг тийм чи benefit буюу нэг тийм ашигтай байдал гэхдээ юу гэх юм бэ? Тэгээ ашигтай байх болон зөв яаж гэсэн. За тэгээ Pierce Games дор маань Anime Champions-ийн Game Pass зарж эхэлсэн. За тэгээ бичлэгийн тасалд дуушлаарай. Тэгээ Robux авахаар л доорх линкээр ор даваарай. Тай.
За 2xxp-г нунгаж ийн. Гэтэ эдэн яварч хэрэггүй. A few moments later. Тэгэхээр яг chest-ийн яг хүлээгээд фармдах юм бол 2000 bone бол амар удах юм байна. Тэгэхээр энэ хоорондоо зөвөр идлээ жижиг skeleton-уудын аланга тэр curse chest-ийг хүлээж ийзээ. Угаасаа энэ хооронд л төрөх баг. Энэ дотор 2 chest байгаа, гадаа 1 chest байгаа. Энэ 3 айлынг нь л төрнө. Окей. Nice. Энэ гэдэг бүр амар хурдан зодддаг fighting style үлээ. I'm fast as fuck, boy. За ингээл ихний skill авч явах шиг байна. Nice. Би skill-үүдийн үг харсан ч гэсэн мартчихжээ яг үндэ. Stop the cap. За л яад гэлээ. За lock skill байна заа ёо. Энд их амар knockback өгд юм байна. Ингээл хамаал яваад идэм байна. Зодж явахдаа. Йоо энэ бүр farm хийхэд амар хурдан, raid хийхэд амар lag юм байна. Масын тулах ёстой нэг fighting style-уудын нэг юм байна да. За хоёр дахь хийсч байгаа юм. Май. За хоёр дахь хийснээс бол юу ч авсан гээ. Оо шин skill нэгчлээ. 250. Зүгээр л зүгээр grind да бүр төвлөрсөн байсан ч. За Scarlet tier гинэ. Аеее, энийг санаж байна. Тиймэр аир knockback гэм бэ. Бум. Оо, хаач чу. Range сайгуул агил юм байна. What the fuck? Энэ үнэ яат нь ч юм бэ? Давхар юм уу? За мэ. За үйтсэн, үйтсэн ажиллаж байна гэж. За дахиад 2xxp авчлаа 3 дахь хэснээс. Йоо. За мас 300 авсан байна. Энд чинь хэсэгтээ баг бөөг нү гэдэг санагдах юм. Би яг буруу газраа л юу л хийгээд байна л да. Гэтэ яг энд chest гэдэг болохоор л зөөж. Энэ нэг юм чеклэх хэрэгтэй байна. Энэ дотор chest байд юм уу? Нэг байна зөөё. Ганцхан тэр chest нь төрнө гэж байх уу? За чи үдчихлээ. Энийгээр явж. Гэтэ энд чинь хамаагүй их бөөг нүгдэх байхгүй тий. Бүхэлд 300 мас болгосныхаа дараа нэрж идэг нөөс. Йоо. Энэ fighting style нь гэтэ screen shake-ийн амар юм байна. Дилэгц бол амар савлуулж байна. Одоогор curse chest нь бүр байдгүй шүү. Ямар сони юм бэ ой? Тэр энэ одоо төрж байгаа байхгүй. Энэ чинь төрөхөд 5 минут болдог үстэй. Гүйлүү. Ямар сони юм бэ? За би одоо энэний дахиж нэг тойроод ирээд байхгүй бол нөгөө нэг газар руугаа явлаа. Тэр байхгүй. Oh my god. Энэ зүгээр scam газар байна оо. Болё болё. 1266 бөөнг цугларсан байна. Nice. Энэ дахиад орой болсон юм шиг байна. Try luck хий да. За try luck. Оо би дахиад бөөнг олчлоо. Оо айгуу lag азтай байгаа юм шүү. Үүн хараа curse chest болцсон. Nice. Die. Yo! Fruit chest guys. Ghost fruit олцсон. Let's go. Okay, ghost fruit олох бол ийм амархан байсан байна. Төрөг chest. Phantom Enter бол зүгээр extremely rare мэр те. Зүгээр гүү шүү, гүү шүү. Дахиад 5 мас. За энэ сүүлийн зэрэг. Yeah, let's go. Devourer of Worlds гинэ. Энэ skill амар cool харагдадсан. Aftame Enter те. За шууд бариу 4100 damage өгснөө дахиад нэмэлт 1500 damage өгж гин. Second skill бол бас 4000 damage өгж гин. За эхний skill. Эхний skill. Ер нь бүгдээрээ 4000 plus damage өгдөг юм байна шүү дээ. C skill-ээр онхын чих хэрэг байхгүй заяа. Ингээл энэ дагаа явчихна. Амар lag. Энэ бол амар lag сагцсан надаа. За одоо хэдүүл нь 1500 bone байна. Дахиад 500 bone farm чад уулцгаа гайс. Яа, гайс хэдүүлэн яг одоо 1998 боун байна. Тэгээд сүүлийнхээ тэр скелетноос авчи. Надад яг 2-ыг өгөөч. Мачи. Өгсөнгөө, энэ бүр нэгийг ч өгсөнгөө. Залуу минь. Энэ бас нэгийг ч өгсөнгөө. Залуу, сүүлийн 2-ыг өгөөдөх. За, нэгийг л өгж ийн. Йоо, одоо дахиад нэгийг өгнө гэж байх уу? Чи яг нэгийг өгнө гэж байх уу? Яг ганцхныг өгнө гэж байх. За YouTube-д тайтл авлаа гэхдээ яг 2000-ыг цуглуулж бол чадсангүү. 2001-ийг цуглууллаа. Одоо бөөнө өрцгэй. Тэгэхээр Ghost Event дээр Dead King-ээс bone rush-тэй яг энэ random surprise-ийг дарахад чам жимс өгч болно. Тэгээд үүс өдөрт 20 удаа эргүүлж болох юм байна. Би эдэр дарах юм бол. За 50 юм. За үүсэн дуустал дарчи. Май. За эхнийхээс frag унж байна. Май. Жимс өгөөч. Оо XP дэр хэрэггүй ээ залуу минь. Май. Ээ ёо what the fuck? Тэгэхээр XP өгч юм. Май. На XP-гээ бит юу. Ёо жимс. Yes. Анх удаа энэ жимс унгаад үдчихээ заяо. Айс. Flame. Ахаа жимс унгасан. Ямаа. Flame дахиад flame. Оо 3 жимс унгацсан үе. Оо адтай биш, адтай биш аа. Энд чинь ч хүмүүс ихтэй мэдээг л унгаагаад байсан бэлээ үе. За, одоо би яг 10 л дарж болох юм аа. Сая 10 дарсан юм байна. Ямар дуустал юм бэ те. За мөнгө өгж ийн.
Аш. Дахиад oh my god. Битийлдэ. Энийг давтаадах шиг юм те. О Джеймс төрчлөө. Үе энэ 3 удаа дараалал 2xx бүгчлөө. 4 дараалал. Oh my god. Би харуугийн хамгийн азгүй нүгөө юу. 5. Йоо. 6 дараалах юм бол энэ бичлэг шууд дууслаа. 6 дараалалаа дуулчлаа. Йоо спринг. Аа, сүүлийнх мачи. Эцэст нь Halloween-ийн сунгачлаа. Юг дүглээ энэ ч одоо. За энийг нэг төрүүлээ даалаад үзчихье л да. Ганцаараа барах юм болов? Гайг байл үү тий. За залуу минь үзье. За хангалттай соолоод харагдаж байна. Өө энийг бол гол нь хөдөлгөө. Аа. Оо, зигрээ цусын сорд юм байна. Угсаа цусын сорд гэж юм л да. Гэтэ өөрөө бас амин амин нэмд юм байна. Энэ бас айгуул аг юм байна. Воо! CZ2 нь комбо юм байна, guys. C-г ончих юм бол татаад авчирчдаг юм байна. Юм сурж байна шүү. За үгсэндээ миний brother. За 42 бов нэг чинь за хэлээ одоо угсаа гимсээ олол дуусгацгаа дөө. За порт дээр бол алга байна. C-кесл дээр ч гэсэн алга байна. Түртэл дээр ч алга. За юу ч жимсээ дарчээ. Байк. Oh my god. Тэр хайдра дээр ч баг. Грит дээр юм болов? Грит дээр байхгүй. Смок л ах шүү байна. Энэ ёо шинэ жимсний дизайнууд амар гордтой гадах юм аа. За ингээд иймэрхүү жимснүүд оллоо. Та нараас Ghost on гэж байхаа дахиад аа? Ghost on гэж байхаа байсангүй. Тэний ор гачаа ирэх гэдэг юм хэвчсэн баг та. Энэ ивент айгүй лаг ивент юм шиг санагдсан. Тэгээ та нар чсэн Dead King-гээс азаа үзэхгүй юу? За guys тэгээ сангвиныг тулглаа. Тэгээ дандаа босс алаа тулгаад байна гэж юу байх вэ? Хэдүүл нь хажуугаар нь сайн нэг тийм ивентээ багтаагаад хичлээ. Надад бол сангвин бол үнэхээр таалагдж байна. Амар хурдан тэгээд амар лаг юм байна. Ер нь бол энийг баян ашиглана гэж бас хэлж болохгүй чадахгүй маань. Тийм. За guys тэгээд Robux авахаараа доорх линкээр орж аваарай. Тэгээ манайха Discord-ийн нэг дээрээ. Тэгээд хэрэв бичлэг таалагдсан бол лайк дараагаарай. Bye.